Хай. За, өнөөдрийн бичлэг. Шууд өнөөдрийн бичлэг явчих. За, өнөөдрийн бичлэгээр ийм юм байгаа. TikTok дээр гараадсан. Энэ бүр айл бараг 7 жилийн өмнө гарсан байсан. Тэгээд би бүр яг дүүрсэн байхгүй. Тэгээд ийм юм тийм. Эхлээд энэ чинь зогсчихгүй, энэ чинь зогсчихгүй. Шууд л бичлэг хийх. Тэгээд миний яриад зүүлэн сонсогдоод байна уу? Би зүгээр утсаар бичдэг байхгүй юу? Тэгээ 3 минут дээр тавьчихдаг. Тэгэхээр бичлэг маань юм ярьж явах нөгөө дуусч магадгүй гэлц гэс гэж бодоод. Бүр 5 15 минут байсан бол 15 билүү? Тийм минут байсан. Зарим нь 15 маа байсан. Гэхдээ 15 маань холболцсон байсан. Мэдэхгүй минут тусгаад байна уу юу? За, тэгээ бичлэг үзье. За, эхнийхээ эргүүлэг тоглоом. За, дараагийн нь төв гэж. Дараагийнх нь цаасан юу байгаа? Дараагийнх нь шугам. За, дараагийнх нь эвлүүлэг тоглоом. Дараагийнх нь энэ арал дээр байдаг зэ. Тэгээ арлаас өөрөө олсон жинхэнэ бодит. За, артаа тал энэ юу вэ? Зөв аргалж байна уу? За, дараачих нь дугуй, тоглоомын дугуй. Зэрэм гişэд. За, та нар энийг мэдэж байна уу? Нэг энэ нөгөө хайчны таг. Би та нарт нэг юм хэлэхээ мартсан байна. Та нар лайк дараад хохоо шар болгоорой. Би өмнө жилийн хохоо шар болгох гэж хэлж байгаа юм билээ. Өмнө жилийн бичлэг дээр хонхоо дарцсан байгаа гэж найдаж байна. Би та нарыг subscribe дараагүй гэн бараг л бичлэг хийхгүй гэж найдаж шүү. Та нар subscribe дарвал би бичлэг хийнэ. Subscribe дарахгүй бол би бичлэг хийхгүй гэсэн үг. Би subscribe хийдэг буруу юу зөв үү? За, мэдэхгүй. За, бичлэгийг дуустал үзсэн та бүхэндээ баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Bye. Би дандаа ингэж яах юм тий. За, баяртай.